өнөөдөр ийм бидний үзэхдээ хоёр дахь нөхцөл байна тэр нүн дунгаа нэгаа. Тэгэхээр энийг монголын дээр хээ туршид гэсэн байдлаар орчуулж болох хаа. Тэгэхээр үүл үгийн араас холбогдож тухайн үүл явцыг яг тэр мөчийг илэрхийлдэг байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг үүл үгийн араас холбогдно гэх юм бол даанууд бүгдээр байхгүй болно шүү дээ. Када явах гэсэн үг байна. Тэгвэл канан дунгаа явж байх туршид, могда могнон дунгаа идэх туршид одоо идэж байх үед гэсэн утгаар орж иж байна. Дүйдэ гүйх шүү дээ. Дүнэн дунгаа гүйж явах үед дэдда сонсох дүнэн дунгаа сонсох үед гэсэн сонсох тэр туршид гэсэн утгаар орж ирдэг байгаа. Тэгвэл бүгд хамтаа өөрчлүүлээд өгүүлбэр дунд энэ нөхцөл маань яаж орж идэмэй гэдэг хамтаа харцгаая. За Йохан Чалтаниа олсоо ёо. Одоо аяллаа сайн яваад ирсэн үү? Аниу. Йохан ханаан дунгаа пига кейсэг ууса гуянгыг чамд хэлсоё. Үгүй. Аяллах үеэр бороо үржлүүлж орсон учраас сайн ингэ сонирхож чадсангүй гэсэн утгыг илэрхийлжээ. Тэгээ бидний өнөөдрийг үзэж байгаа нөхцөл маань болохоор нэн дунгаан гэдэг энэгээр ингэж орж ирж шүү дээ. Тэгвэл хоёр дахь хөглөрөөс бүгд хамт харцгаая. Чонн хаккиуэ унан дунгаан жиажорээс чиглэл хийгөөё. Чонн би сургууль руугаа явж байхын үедээ метронд ном уншдгаа гэсэн санааг илэрхийлжээ. Тэгвэл гурав дахь хөглөрийг бүгд хамт харцгаая. Омоны нэн үрийга чанан дунгаан жибанирыг хашаасаё. Омонинын ээж үрийга бид унтаж байх үед жибанирыг хашаасаё. Гэрийн ажлыг хийсэн гэсэн санаа гарч ирж байна. Тэгэхээр нүн дунгаан гэдэг нь тухайн үйл явдал яг өрнжих утга санааг илэрхийлдэг байна. Манай төвд Монгол хүний сэтгэлгээнд нийцүүлэн солон сэлний бүх шатны ном сургачуудыг боловсруулан гаргаж, мэрэгжлийн төвчөнд солон сэлний анхан шатнаас эхлээд солон сэлний төвсөн дотоод шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон солонс багштайгаар байн гэсэл даван сургалт явуулж байна. Манай төвийн багш нар 80-аас болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол хүний онцлог нийцэл хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарт хэл шинжилгээнд солон сэлний анхан шатны сургалтын суудаг солонс Монгол багштай нарсаг тав тухтай ном болон тоглох CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо топ гиндүрдүү төсөнд тэнцүүлчихсэн хэрэгтэй юм байна. Цагаараа нэмэлтээр хичээлэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсорс тэтгэлэг хамтыг өсч байна. Солон сэлнийхаа мэдлийг дэвшүүлэхийн тулд нарийн гарц хэр шинжлэх ухааны зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай бол баярлалаа. Солон сэлэг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн солонгос сэлийг чанартай зөв сүртэй сурмаар байвал нарийн гац солонгос сэлийн мэрэгжлийн сургалтын төлөвлөлт зэрэгэ. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн үгээр тагаад манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13-р хуулийн автобусны буудлын баруун талд байрлах Британий эцэнгийн баруун хойд талд Могулиска офисын 5-р давхарт 505 506 дугаар хуунд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 даяагадаа залгаарай.왜 이렇게 기운이 없어요? 오전에 회사에서 중요한 발표를 했는데 실수를 했어요. 무슨 실수요? 준비한 발표 자료를 안 가져가서 필요한 설명을 다 못했어요. 그래서 발표하는 동안 긴장도 많이 했어요. 많이 당황했겠어요. 그런데 사람이 실수도 할 수 있지요. 지금도 발표 때를 생각하면 아쉽고 속상해요. 너무 신경 쓰지 마세요. 다음에 잘하면 되지요. 우리 맛있는 거 먹고 기분 풀어요. 친 씨, 왜 이렇게 기운이 없어요? 친, 야가 인기틀에 후추 솔따라 왔음 배. 오전에 회사에서 중요한 발표를 했는데 실수를 했어요. 우대성은 간판들 마시적을 일틀 때부터 누군들이 알다쳤어요. 무슨 실수요? 야말할다대로. 준비한 발표 자료를 안 가져가서 필요한 설명을 다 못했어요. 밀특승 일특림 매드라라 앞쳐주고 우스벌롯 샤르르타 탈브릭 북딘 힐차다구에. 그래서 발표하는 동안 긴장도 많이 했어요. 대모자스 일특림 대표적다 마식 산더스임아. 많이 당황했겠어요. 마식 산더슨 박다. 그런데 사람이 실수도 할 수 있지요. 내 후 힘친 알다지 벌은 슈대. 지금도 발표 때를 생각하면 아쉽고 속상해요. 어떠셨는지 일특리 후에 버터
도터 타우고 봤 납치지 말아나. 너무 신경 쓰지 마세요. 네, 비티 안 가라. 다음에 잘하면 되지요. 나라고 또 사양이 길린 걸 받으시오대. 우리 맛있는 거 먹고 기분 풀어요. 어이라 암투다 졸리듯 스틱리 즐겨치게. 아우이와 표현 신욱 상하다 스틱을 타고다 창피하다 이치익 긴장하다 산드락 신나다 바이러스 살린다 백 슬프다 고니글락 아쉽다 함슬다 백 섭섭하다 납치다 육회하다 흑칠다 백 초글락 백 당황하다 산드락 무섭다 에흐 짜증이 나다 오르륵 마음이 편안하다 스티사나 다연 백 그리고 오늘들이 어떤 TV를 TV에 함께 하고 있는 기자들이면 다 보고 어디서 막 하기 전에 다들 다르게 시작을 했을 때 들어봐야 했어요.